Hi guys, би өнөөдөр ингээд өвөг руу явах гээд бүр аймар бараг 10 марав хоног байх. Тэгэнгүүт ингээд манай байр нөгөө тавилга хийх гээд тэгэнгүүт одоо бид хоёр өвөөгийнх руугаа орой явна. Тэгэнгүүт юу юу авч явах та нарт бас бэлдээд харуулчихъя гэж бодлоо. Түр bye. Энэ цүнхэнд аймар зөндөө юм ингээд биегээ угааж магадгүй гэдэг чинь зөндөө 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 юм. Аа нөгөө биегээ угаах юм андуурчлаа, нөгөө тоглоом моглоом уйдах юм тэгэл хийн зэ. За, зарим юмнууд нь харуулчихъя гэж бодлоо. Ингээ алчуун. Манай уг нь сургуулийн алчуур байхгүй. Гэхдээ нөгөө зуны амралт олгож байгаа болохоор зүгээр хураачихсан. Тэгээ энээр ингээ юунууд орчие. Тэгээд энэ бол нөгөө клоны маск гэж өнөө. Тэгээд дараа нь гэрэл хэрэгтэй болж магадгүй. Тийм. Энэ утсан мутас заримдаа унтарсан байдаг болохоор надад аймар гэрэл хэрэгтэй. Зарим нь хичээлийн юмнууд. Тэгээд энэ номын тэмдэглэл хийх шинэ дэвтэр. Тэгээд уйдаж магадгүй гээд энийг авцсан. Ингээд уур уурал бас бааз. Энэ дээр гоё тэмдэглэл хийнэ. Би тэгээд энэ дээрээс өнөөдөр юу болсон, тийм шүү, ийм гэл тиймэрхүү юм тийм. Гэхдээ энэ заримуд нь гоё л хуудастай да. Тийм. Тэгээд иймэрхүү юмнуудыг ахиад нэг юм нэмнэ. Хувцас мовцас.